Амьдралын ханиа чин сэтгэлээсээ хайж буй ганц бие хүмүүст зориулсан VIP үдэш. 21 дэх удаагийн Speed Date хэлбэрийн болцооны арга хэмжээгээ 35-аас дээш насны ганц бие бүсгүйчүүд залуустаа зориулж байна. Сэтгэл хөдлөл, амьд харилцаа, амьд хөгжим, хайр дурлал, уурал баясгалан дүүрэн VIP үдэшт таныг өрөө. VIP үдэш 4-р сарын 8-ны бямд гарагт 19 цагаас их бүрд ресторант болно. 9522-2-9 дугаарт урьдчилан бүртгүүлээрэй. 9522-2-9 VIP үдэш таныг урьж байна.